Өдрийн мэнд guys, орой мэнд ч болч. За, өдрийн мэндээрээ л байгаа байна. Бидний хувьд өдөр, яг бол бид өдий цэрдэг юм. 7 хоног уулзсангүй. 7 хоног амарчаад ирлээ байна гороо. Чи юу хийсэн гэж амардаг вэ? Амарсан ч гэж тэ манай нэг хүн завгүй болоод гадагшаа явчихсан. Гадагшаа явсан тэгээд гадаад явж галаа шувууны махаж идэрсэн. Бид хоёр зөвхөн Монголдоо. Одоо тэгээ хамт явмаар л байлаа. Явмаар л. Мэн дараагийн 3 дахьд явах гэж байгаа шүү дээ. Тэ. Гурвуулаа хамт явчих. Аа. Яг үнэндээ. За, юу яцгаа? За, ингээд True Friends episode 3 эхэллээ. Өнөөдөр TED 24 7 энд байх болно. Boys-ороо цуглахаар болсон байна. Бисээ өсөөд дутуу янзлсан юм шиг байна. Миний мөрөөдлийг биелүүлж байгаа. Ваа, муу гоё юм бэ. За, Номоо сайн уу? Манайхаа үзэж байгаа хүмүүсээ бас share-лээрэй гэж хүсэж. Delay-тэй байна уу гинэ, байхгүй л байх шиг шүү дээ. Delay-тэй байна уу гэж одоо биднээс асуухаар ч одоо. Delay одоо гайгүй. Монгол юу интернет хэр байна? Аа, интернет сайн. Тэгээ сүлжээн дээр бол энэ одоо ямар нэгэн асуудал гарахгүй. Бид гурав одоо өмнөх алдаанаас суралцж байгаа. Маш сайн суралцсан. Тэгээ өнөөдөр бол одоо залуучууд дандаа залуучууд орно. Тий, харчууд орно. Харчуул орж ирнэ. Монгол улс Мандан Бадраг гэж байна. Уухай. Монгол улс Мандан Бадраг. За, манай үзэж байгаа хүмүүс юу хийж байна ойрд XMF бид нар явбуу. Ойрд бас гоё дулаахан байна. Яа, finally 100 боллоо те. Яа, 100 болох гэж янаглалаа шүү. Daarаас одоо өнөөдрөөс гоё суг хөлрөөд эхэлж шүү дээ. Тэ. Дотуур өмднөөс өчигдөр гарлаа. Аа. Дотуур өмднөөс өчигдөр гарлаа. За, яж энэ юм хараад. Юу харж ийн хөө? Чот. Энэ нэг юм хараад та бас. За. Юу харч юу? Нэг юм X tab X юм аа, нэг юм харсан юм шиг. Hi bro, мод авах юм болов өөр хүмүүст 2 жил гаруй мод байсан. Вау, за nice. Шууд чат бичээд яачаарай guys. Би тэгээд дараачих тэр модератор одоо энэ чат. Аа, авна шүү, авна шүү, авна шүү. Авна шүү, авна шүү. Тэгтээ байгаа билүү? Тэг яг яг хүн авч болно шүү дээ. Тийм шүү. Хоёр юм уу гурван хүн бол авъя гэж бол бодож. Модератор гэдэг юм олоолаа байд юм уу ер нь? Хамтлаг юм уу? Шинэ гарч байгаа хамтлаг уу? Гэж шал random юмараа шээ. Яг мод авах хүсэлтэй хүмүүсээ байвал тэ бичээрэй guys. Одоо энэ bro-г бол ингээд тогтоогоо авчи дөө. Тогтоогоод авчи. Чамайг одоо ингэж дууд. Rive Нэрийн сайн цээжил. Rive. Би зураг авчих уу? За, суур яасан гинэ. За, манайх юу яаш үү одоо манай зочид маань одоо нэг арай ирэх болоог байгаа. Ер нь бол ирнэ. Цагийн дараа гэж би бол бодож байна. Бас цагийн дараа найзуудыгаа дуудсан байгаа. Гоё шүү чат, гоё шүү дахиад дахиад хүчтэй. Юу үзье үзье гинэ, үзье гэж. Юу үзүүлэх гээд байгаа юм бэ? Үүзий гинэ. Эй. Аа, Үүзий. За, энэ хүмүүс ч үзийгээ болохоо байлаа. Яах юм бэ? За, үзчих гинэ. За. Тэглээ. За, зүр үзчих. Яах гээд байгаа юм бэ? Үзчих, үзчих. Болоо, бол. Хүмүүс үзье гэж. Болоо. Чи юу юм хүмүүсийг яагаад ингэж байгаа? Энэ хүмүүс чи эндээс чи гарлаа. За, яах юм бэ? Ман тэрнээс аймар ивчт юм аа. За, чамайг тэгвэл алгасчих. Чи үзэхгүй байж. За, бүр үзүүлэх гээд мөнгө ороод ирсэн. Энэ яг үзье гээд орж ирж байгаа. Гоё штэ гинэ. Бэхэ bro. Бэхэ, баярлалаа. Bro, баярлалаа. За, наа чин бүр үзье гээд боо юм болоо. Тэг үзчих. Баларчлаа. Баларцаа. Юу яатсан? Чат бүр Чи Чинзоо чи юу үзье гэдэг мэдчихэж байгаа юм уу? Харин мэдчихэж байгаа. Нөө нэг BX-ийн дууг уу? Биш ээ, биш. Энэ За, одоо үед үүрч зүр тавьчих. За. За. Тий. Би эндээс би тэр 0 дөж уу? Үзэгчдээ сонсохгүй бол үзэхээ боллоо гэж. Тийм шүү дээ. Дарамт орж ирж шүү дээ. Яана. Ер нь бол тийм шүү дээ. За, тэр Тэгэхээр Чинзаа хамаа намаагүй сэдэв хүндэж болохгүй л шүү. Нэгнийгээ ингээд хөлс баастай ногтох. Хүн догшох чи ямар гоё юм бэ? Тэр энэ аймар ийм дуртай арай. Тэр бол миний эгоны үхэл байсан гээд. За guys, тэр чи юу гэдэг нэртэй нэвтрүүлэг билээ? Тэнгисийн хэрэг лөө. Би балгаа өмслөө. Тэр чи одоо бүжил Ямар тэнэг харагддаг алдаа нөө. Чи юу юм бэ? Нөө KP KP хоёрын нэг юм юу өгдөн штэ, нэг юм машинтаа орж ирээ ингэсэн нэг сууж идэв чи яг тэр шиг л. За тэр чи яадаг дугаар билээ guys? Аа, энэ штэ. Ой арай үзчихсэн биш. Үзчихсэн шүү дээ. Өөрсдөө үздэг юм биш яг үнэндээ. За guys, чат харах. Хараач хөөе, энэ орон үзэхгүй мүзэхгүй. Энэ төрөөгийн хүү Хүү. Яагаад байгаа юм бэ? Чи энэ хүмүүсийн хүндэлтэй хандаа яагаад Би та нарыг маш их респект хийж байгаа шүү залуучуудаа. Аа за. Чат юм. За. Гэтэ наа чи аймар урт штэ тэгэж нэг үзэж байгаа хальт гүйлээр гүйлээлээ байдаг. Энэ дээр төрөөгийн хичээж байгаа дараагийн Чинзоогийн Монкод бэлцгээд тэр. Гөө guys, тэр юм байхгүй штэ guys. Аа өөрийнхөө үзье гэсэн чинь тасаа сонссноо. За. Одоо Анарыг орж ирэх тэр чи үзүүлнэ юмсан. Яа. Та нар харин гоё дэмжин шүү заяа. Дахиад энэ шиг спам дээр байв та. Уурлачихсан шээ. За guys. Эхэллээ шүү guys. Эхэллээ. Үгүй бити. Би энийг эхлүүллээ. Манай ирж гин үгүй юу? Чи нэг асуугаад тахаж. Аа, утас руугаа. Аа, утас руугаа трипл шууд. За эхэллээ шүү. За эхэл эхэл. Наа чи тэгээд юу 19 минут юм биш үү? Ийм удаан юм. Гүйлгээ гүйлгээл үзчихэл та зүгээр. Та хэдийг юу вэ guys? Юу ч тийм байхгүй шүү дээ. За боли Юу гэсэн бэ? муухай коммент ирлээ. За явлаа. Муухай коммент уншихгүй. Залуу хүн, залуу хүн. Нэвтрүүлгийн зүгээс За надад гүйлгээчтэй чи одоо яах гээд байгаа юм? Халуухан залуухан. Аа. Бас тийм баха тий. Энэ дээр true хичээж байгаа бол дараа нь Чинзогийн мокод бичсэн захиа бичлэг үзнэ. Тэрийг Анарыг орж ирэхээр үзнэ хэдүүлээ заяа. Анарыг орж ирэхээр спам дээр тэр. Ямар яд болчих уу? За. Ер нь хоёулаа хамт тохиролцоод энийг зогсоох уу? Аа үзэгчтэй Одоо үзэгчтэй хүндлэл харин тий. Одоо нэг л яага миний хоёр бро гэнэ байж байгаа л тэгэл харьсан шүү дээ. Байж байгаа л тэгээд намайг түрүү өчигдөр XMF дээр хүн зодуулсан уу гэх би хүн зодуулаагүй шүү дээ. Хүн алдарсан. Эсвэл намайг мэдэхгүй байж байхад хүн сэмэрхэн зодчихно гэж баймар гэж би мэдэхгүй. Чи би ууцсан уу? Өө амсаал ингээл гоё. Ер нь За би аваад ирээ за. За тэгж байгаа л ярья та. Анарыг оруулаач гэнэ анар орж ирнэ guys та битгий тэндээс санаа зовцоо. Хөөе гэхдээ ер нь бол яг энэ Жохоо явуулаа, явуулчих. Стрим гэдэг юмны утга учрыг бол Одоо л гурав яг Одоо л ойлгож шүү. Та нар ингээд та нартай харьцаа. Та хэд ингээд чатаа уншаач гэдэг чи зүйл гэж яг юм яа. Гэтэ уншия гэд хоцроод идэг байсан юм а тэр чинь. Тийм ээ. Гэтэ ер нь ингэж аим орд юм биш үү? Баярлалаа. Ойлголоо ойлголоо. За явлаа шүү. За явсан. Одоо өнгөрсөн. Харахаар жоох cringe. Зүгээрээ тавиач та ямар ч юм бэ? Яваач. Ширээ даваар орлоо. Таки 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 румба. За найзаагаа үзчих яах нэ зөв намайг л шоололтоо та нар тэхүү. Тэгээ. А за бэлгүүн ахыг үзчихвөө. Бэлгүүн Бэлгүүн ахыг үз. Бэлгүүн ахыг үзээд тэгээ зогсоох уу. Гэтэ бэлгүүн ах амар шаадаг өстэй. Бэлгүүн ах амар шаадаг. Жинхэнэ дуусгадаг өстэй. Captain America. Эй, наад ч бас үзээ та. Чи шаалаа минийхээ үзэж бол чинийхээ үзэн. Хамт үзнэ, хамт үзнэ, хамт үзнэ. Миний Чинийхээ ч гэсэн үзье. Миний захиаг үзлээ өстэй. А за. За яах вэ яах вэ. За. За яах вэ чиний нэг За захиаг чи үзье. Захиаг чи үзье. Аа ястаа хөөрхөн ааштай хүүхд болохоор чи энийг чинь зогсоолоо. Та нар өөрсдөө л энэ тэнийг юм ярьж эхэлсэн шүү ёстой. Би юу ч яриагүй наа чин тэгсэн хоёр Би айгу басаа юм ярьж. За тэгээ яваач. Би excuse хоёрын дууг сонсъё гэж. Эд нар тийм юм үзье За тэгээ яваач ямар хэцүү юм бэ? Оо. Ах яваад шүү дээ. Йо. Би гарсан сая. Йоо. Энэ чинь бүр ийм амар юм боллоо. Гэтэ энэ Хоёрыг л харчаачлаа. Чи юу өмссөн юм бэ? Би одоо ковбой шүү дээ. Энэ одоо юу вэ? Усан онгоцон дээр явдаг ягган охин шиг шүү дээ. Чи солиотой мэдрэл ба. Room service гэж ороод өстой нэг. Room service гэж. Яхтан дээр явдаг. За. За яваарай яваарай. Үзэл та. За яа. Та хоёр бүжиглээгүй л шүү дээ. Аа бэлгүүний ах шүү дээ. Бэлгүүний ах. Тийм үү. Аа за. Хүү бүр хил мэлээ гаргаад энэ чинь одоо алсан биш үү дээ. Гэтэ энэ дээр бол Би хэзээ нуугаад байгаа шүү дээ. Энэ дээр ах шаачихсан юм бэ те ер нь бүгдийг бараг. Йоо! Boy гэж Очсноо гэсэн ингэж байгаа шүү дээ. Я Captain America. Яалчвал Captain America юм. Уул руу өдөр болгон буу бариад 30 км гүйдэг хүнийг л надтай уралдаа сониалгаа. Тэр бүр үнэхээр Яг ба тавьчаадаг шээс цаа. За. За ингээд энийг зогсоох уу? Арай Тэгээ одоо түрүүгийнхийг үзээл тэгэл дуусгая. Шүг гүйлгч түрүүгийнх рүү. Энэний дараа юм богиносон бичлэг цацахгүй шүү заа юу. Рил бит яг хийчихгүй хүмүүс хүсвэл хүмүүс хүсвэл гэдэг хог. За түрүүгийнх рүү гүйлгч тэгээ энэ сэдвийг хурдан хаая. Хотын төвийн бүжигчин карь те. За. Чи чинь бүжигчин байсан гэдсэн энэ дээр л харуулах Би чи өөр бүжигчин шүү дээ. Чи ямар бүжиг билээ? Хип хоп бүжигч. Мэдэхгүй байна guys. За тавьчих тэ хурдхан шиг зовлонгийн дүүргэнд. Газ газ. Амандаа дуулаад Болиц маа гооч. Маа гооч боли гооч please please. Намайг нэг дуучин энэ хүмүүс угаасаа үзэхээр бол тэг үзчих Үгүй наа чи одоо хамт үзье гэдэг шүү дээ. Зүр хамт үзчихээ л та. За. За guys chat энэ дөрөв чинь маялаад байна шүү. Энэ араа 540 хүн үзэж байна одоо бид нар чи энэ хүмүүсийг гоё. Та дахиад хэлдээ энэ хүн дахиад ойлгоол та. Copyright notice үгүй тийм а байхгүй шүү дээ. Байхгүй зүгээр. Одооноос идэвхтэй шүү. Тэгээ тэгээ. Бадрал Savage дөрөвний юм явцсан шүү дээ. Яагаад аяархан яриад байгаа гурлаа. Харин гинт юм. Нэлээ айдас ороод. За. За дараагийн дууг үзцгээе. Өө энийг гаргаагүй шүү дээ. Ямар аим юм. Ямар бүдүүлэг ажиллаж байна. Үгүй чи яаж ийм шүү. Хамаагүй мэдээл. За. За гоё сайхан байлаа те сая ер нь үзчихлээ шүү дээ ерөнхийдөө. Үнэхээр болохгүй юм байна guys. Энэ одоо маш хэцүү юм байна. Одоо ингээд дахиж энэ зүйл дээр ингэж тэнгисэн хит reaction ямар ч видео хийхгүй те. Аюушаа. Хин өөрөөсөө чи өөрийгөө одоо болзаар болох гашаа. Энэ хүмүүс ингэж үзье гэсэн юм чи би ямар хайшаа. За үзэж За 1 минут. За 1 минут л. Уусааш 1 минут л нэг л тий. Нэг удаан За уусаал тэгэл наа чи YouTube дээр бараг сая views-тэй шааж байгаа ш. Тэр уусаа тэгэл хүмүүс сая views-тэй шаадаг шаац. Энэ бол миний эгоны үхэл байсан. Би надад энийг үзэхэд маш хэцүү байсан даа. Тайлбар хэлчихгүй да. За хэлжлээ шүү дээ өрхий. Энэ бол үзэн яд чинь үзэн яд чинь. Юуг үзэн чи. Яа. За аль үшээ сая views-тэй юм одоо хичээд хэдий орон даяараа Хүмүүс телевизээр угаасаа үзсэн юм. За. Гол нь бид гурвын хоорондох энийг үзэх reaction-ыг хүмүүс хүсэж байна. Мань үзэж чаддаг маа дотор. За чи үзэхгүй байж. Ой зүүн талд байгаа залуу юмыг айгүй олон талаас нь харж ярих чадвартай юм шиг санагдаад байгаа шүү. Энэ залуу өөр хүний соливоо гэнэ. Чамааг хэлж байгаа юм шиг зүүн чамааг. Аа за баярлалаа. Зүүн тал хэр чи одоо ингэ чи байгаа юм. А тийм үү. За баярлалаа. Өртөө бүр яг ааштай юм шиг харин тийм маялаад их юм. За тий шалжган шалжган. За. Яг аяархан гэдэг юм байна. Харин тийм ээ. За. Ой нарай нарай. Ой наачаа цаас ажил өвдөрчөө. Монгол Тэян юм уу да? Аа өстө найзаагаас гоё тэгэж. Тийм аа. Тийм үү? Энэ дээр дуу амар дуулаа. Тэр гэдсний гүрвэлзэх хөдөлгөөн сайжруулж байгаа. Сонирхолтой те. Сони. Ихчээ би танд хайртай шүү. Гэхдээ та арай ч үзээд чинь. Саруул төгсөгч гэдэг. Их ч амар өөр харагддаг юм байна те. Damn. Надад л гоё харагдсан. Оо баярлалаа. Дараагийн дугаараар ахыгаа оруулъя. Это нэгэн дээр нь биста бараг зэвэр бүтэн шаашаа яа би. Чи чи юу яаж чи? О о Ой саних гоё байсан, саних гоё байсан, саних гоё байсан, саних гоё байсан. Саних харж болохоор байна. Наадаа дуусгаа. Сурмаар юм мандаа зааж өгөөрэй. Саяны хөлний шийдэлт бол бас эвгүй юм биш үү? Тийм байна. Харсан уу? Доогоороо. Хоп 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 хоп. Чи өстө W юм аа. А чи өстө. Тэгээ түрөө W chat. За түрөө маань үзлээ баярлалаа. Ард Энийг зогсоо. Түрөө гоё ялаа guys. А ямар тэнийг зогс надаа газ гаргаж энийг. За дорд гар. Яа. За ийм юм байл. За. За сайн байцгаана уу guys. Аа. Энэ чи бас аюу. Чи шууд утсаараа биш та. Ахаа ах руу наадах устгах чааш дүн гуйж байдаг. За 600 хүнс чинь. Фүү. 606 муу ярин ааш. Guys энэ пиццаа идэж шүү дээ. Орцсон шүү дээ. Орцсон шүү. Энэ ара жинхэнэ монгол энэ чиг рэп Рэпер Жоди тий. Жинхэнэ Монгол рэпер Жоди гэдэг чинь одоо өртөө байсан шүү дээ. W 4 W 4 guys. Тэр гэдсний гүрвэлзэх хөдөлгөөн усны тусгал байгаа латигач Майкл Джексон л байгаа адил. Хусаад байсан. Мэдээ бата мó. За болио. Шилжилтээ. Амар. Тэр одоо бараг дагаж хийх боломжгүй. Оскар өгөөч гэж шүү дээ. W true гэнэ. W. Байраа сонсоо. Хөөе. Чаа амар олон хүн W true гэж шүү дээ. Баярлалаа. Нандаа гоё хүмүүстэйгээ ингээ чи чамайг эдгээр хүлээн зөвшөөрч шүү дээ. Хоп хоп аа яа орцоо гэж. Хоп хоп яа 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 яа. Аа яа яа орцсон. W true гэж байна. Гоё та чи ямар гоё Гоё шүү. guys. Оскар өгөөч гэж шүү. Та нар ийм хүмүүс байсан юм уу? Нэлээ юм авчлаа гэж. Дэмэж дэмэж. Орцсон орцсон. Баларцсан баларцсан. Одоо DC Man Freedom тавь та. DC Man Freedom. Өөр ямар юм аа? DC Man, DC Man. DC Man. Дашцэвэг ахыг мэдэхгүй байгаа юм шиг дээ. Тавь. Чангалашаа. Чангалаа. За guys, чангалаар чангалаар байна. Энэ та нарын өсөн үлээсэн мөч мөн яг одоо бидэнтэй хамт ингээд True Friends stream дээр Ваа. Homies одоо Zing boys. So манай ирсэн байна. Let's fucking go! Сайн байцгаана уу? Юу байцгаана? Crazy. Damn, за нааш сууцаа сандал аваад ирээ. Сандал аваад ирээ. Йоо, цус Би энэ дээр сууна. Йоо, Сандалаа жоо аршлуудаа суучих. Ер нь ямар хөө болж байна гэдэг. Ямар гоё. Йоо, сандал жоо За. За. Сандал жоо цааш. За guys, chat. Цааш чанд. Сандлууд байна. Зочид ирсэн. Тийш үү энэ хүмүүс ч Damn! Yo, crazy. Бид гурав уг нь аймар speaker микертэй дуу орж ирээ гэсэн чинь. Woo! This is slap. Йоо. За за хэлсэн юм байна. Баагүй шүү, байхгүй шүү guys. Энэ юу вэ? Хамдаг банда. За юу байцгаана. За найзуудтай ирсэнд баярлалаа. Яа. 50 сайхан. За тавдаг уу манай. Одоо магнитээс үл мантра гшаа. За тэнгисийн эрг эхний season за тийм ээ guys. Яа. Ямар аймар гоё харагдаа. Цүн шааж орж ирээд те ста ёо. Бүжиг мүжиг бэлдсэн. Харин уг нь Тийм үү? Одоо өнгөрсөн. Одоо өнгөрсөн. Босч гарч байгаа ахиа орж ирэх үү гэж. Дахиад гэхдээ солиотой буцаа. Солиотой. Бадрал Чинзаа нэг оноо хий. Чинзаа юу вэ нөө? Хийсэн. Юу гэдэг нэ? Сонин сайхан. Яа яахтай нэг юм. За баа за ингээд эхлэе даа шууд. За баярлалаа. Баярлалаа. Гоё явж байгаа шүү. Баярлалаа. Үзэж байгаа. За найзуудаас эхлээ яриа явъя да. За андаа сонин ач байна. Ойр сонин сайхан. Ойртой юу ярьж байна та? За би яах вэ тэгээд ажлаа хийгээл яг хувиараа нэг юм эхлүүлсэн байгаа. Тэрийг хийгээ явж байгаа. Фитнесийн талдаа ер нь бол юм хийгээ. Тийм. Тэгээ ер нь бол Монголыг ер нь гоё гоё автоматжуулах зорилготой. Өө тэр чи тэрийг нэр яриач. Фитнесийн автомат. Тэгээ манайх яг одоо үйл ажиллагаа явуулаад нэг жил болж байгаа. Тэгээд нийтдээ 6 салбар дээр одоо манай vending машин тавигдсан байгаа. Оо за. За юу вэ гэвэл одоо ер нь бол бүх нэмэлт хичээлүүдийг одоо фитнесийн нэмэлт хичээлүүдийг нэг удаагийн уултаар ингээд шууд миксер дээр гаргаж ирдэг. Би харсан Багтэнгэрт нэг тавьсан байсан мөн үү? Аа Тийм байлээ. За, уучлаарай. Чи ялдах шүү. Тэ тэгээ тавьсан байгаа. Тэгээ ер нь бол цаашдаа ер нь бол гоё ингээ автоматжуулах зорилготой л явж байгаа ер нь бол тэ. Nice. Гоё Чи idea. сонссон даа. Сонсон сонсон. Баярлалаа. Аа сайн юу авах гээд. За. За. Юу нэ? Юу вэ? Гүний. Намтай да. Аа, аягүй дарах. Би ч аягүй даруухан шүү дээ. Ха хот хот. Хот дараа шаашсан. Ёстой 10 жилээсээ мэдэн дээ. Яагаад хүн даруй байж болохгүй гэж. Тэ. Даруй хүмүүс биш шүү дээ. Затлаа. Хаашаа харж ярих юм бэ? Болцсон юм байна. Энэ хэдэн камер байгаа юм да? Нэг л камер байгаа. Нэг л камер. Мик наа энэ юм уу? Тэгээ мик энэ. Аа за. Чи яхан дуу. Миний яриа сонсогдож байгаа юм уу? Сонсогдож байгаа. Тэгээд ажиллаж байгаа юм уу? Ажиллаж байгаа. Сүрийн яриа сонсогдож чи болж байгаа хэвчтэй гэж. Чат сүрийн яриа сонсогдож байна. Газ инфо өгөхгүй бол чадаж байгаа. Өө энэ нь YouTube дээр гарч байгаа юм биш те. Энэ болохоор real time юм биш те. За Адилхан сайн. Тийм байх. Айгуу сонин юм. Аймар их ажиллагаа байна те. Ийм юм их гэж. Чат ерөөсөө харагддаг уншиж байгаа юм чинь за. Уншиж байгаа, уншиж байгаа. За. Чат сүрийн яриа сонсогдож байна гэнэ. Микэн дээр асуудал гарав юу болов яа вэ? Нэг юм жоохон дэлгэрэнтэй байт юм бэл. Тийм. За Мөнгөнэ Монголд ирсэн байна уу? Тий, одоо ирээд би ч сайн Сургуулиасаа төгсөөд ирчих үү бараг? Төгсөө ирсэн. Gap year юм да. А gap year. Тэгээд одоо ирсэн Монголд ирсэн байна. Тэгэл барилгын зураг зураад дадлагажаал байж байна да. Архитектор те. Броски архитектор гай те. За Андаар бэлтгэл зөндөө юм байна өө. За эхлэе эхнээс нь шууд. Шигшээгийн бэлтгэл хийгээд. За 8 сар зүүн талын аварга олон тэгээд. Тэ. Бэлтгэлээ хийгээл өдөржин шөнөжин нүдэл зүтгүүлээл. Монгол улсын шигшээ. LeBron James гээд. Бэлтгэл хэр вэ? Бэлтгэл аймар байна өө. Сая мань гэхдээ бэлтгэлийн cancel-тэд ирлээ шүү дээ. Тэ. Баярлалаа. Баярлалаа. За өстө уучлаарай бэлтгэлийн тасалдуулсан бол одоо хамт олноос нь хүлцлэгчээ гэд. За манай юм мэдээрээ айлд орж ирсэн. Айлд орж ирсэн. Айлд орсон. Аяганы амсар гээд. Дахиад цаадаас тэр нэг пиццаг нь гаргаад ирлээ. Аа за тэгээ. Найз пиццаг хорхог ичээд үрээд ирсэн. Бүрүү. Өө. Найз охинтой болсон уу? Эндээс Өө, юу вэ? найз охинтой А, биш. биш тий. Пицца нөө. Чи найз. Крафт Анарл юм уу да. Бусд нь ч мэдэхгүй дээ. Тийм бус. Яг албан ёсоор гуйдахгүй бол гэсэн чинь л Тийм шүү дээ. Ер нь одоо бараг амт яг double байж байгаа юм шүү дээ тий. Үу энэ soft Манда. Soft pizza Жоохон байж байгаа. За. Аймар цэцгэлэн байна. За. Ингүүн нэг өгөхгүй юм уу? За би энийг коммент уншъя гоё. Коммент Энэ хар soft pizza Шигшээ багийн захан дээр cheese Шигшээ баг ирэх 7 хоногт явах үлээ бүр ямар аймар мэдээлэлтэй тий. Тийм. Би тэгээд гадагшаа Хятад руу тэмцээнд явах гэж байгаа. Тэгээд Тэр нэр ямар тэмцээн бэ? Хэр удаан байх юм чи? олон улсын яг нэг тэмцээнээс өмнө нэг сорилт тэмцээн гэх юм уу. Тэгээд Вьетнамын шигшээтэй бас 5 хоногийн friendly матч хийлээ. Тэгээ маргааш нөгөөдөр явна. А нөгөөдөр юм уу? Ажил ихтэй л байна тий. Тэгээд л ирлээ. Амарч ирсэн. Баярлалаа. Найзууддаа маш их баярлалаа. Хятад хэр удаан байх? Баярлалаа. Хайр тараагаа санацсан үнсээ. Мань Чи жол нүсэлдэг те. Тийм. Камерны урд. Чинзөө нөгөө хулгай идэх чи ярьчих уу? Аа? Нөгөө хулгай идэх. Юу хулгай ч юу? Өнөө орой ирээд дэлгүүрээс чи сайн. Тэр тэгтээ санаандгүй юм болсон юм ба. Тэр гэнэтийн юм болсон байхгүй. Маш гэнэтийн болсон. Манай ингээд зур саваал гарч ирсэн чинь тэр ингээд үлдсэн гэж даваа гарт тэр хоёулаа өгөөд үрж тар. Нэг л болсон шүү дээ. Тийм үү? Одоо шилжүүл шилжүүл. Аа. Тийм шүү guys. Одоо суурьд одоо хэдүүлээ ингэж амжилт хүсэх ёстой. Одоо энэ зунчаа одоо маш том тэмцээн болох гэж байгаа Зүүн Азийн аварга тийм ээ. Монголд болж байгаа Асас Икт олон тийм бүгдээрээ очиж үзэх хэрэгтэй. Шигшээ байгаа. Оо тийм үү. Энэ хоосон уу? 8 сарын 5-наас 9-ний хооронд. Тэгээ буян тухайд юм байна. Тэгээ бөөндөө очиж гоё үзэх хэрэгтэй, дэмжих хэрэгтэй. Эх орныхоо төлөө явж байгаа сайн тоглогчоо бас гоё хүндлэх хэрэгтэй. Тэгээ суурийг дэмжин шүү guys. Энийг харж одоо бөөндөө хар усаа шаасан голдоо ганц өөрөө нөгөө нэг зураг шиг шааж Маягтай сууж мууц. Хамтгийн авчих тий. Жи драго. Аа Чинзаа бүр яриа сурчжээ тий. Чинзаа бас эфир юм болсон байлээ. Тэгээ хайртай шүү суур гэж шүү. Чи үгээр гинэ. За буян тухайд юм байна. 8 сард те. 8 сард. Бөөндөө очиж гоё дэмжээрэй гоё. Хөгжилт зингэн хөгжилт. За андын хосын амьдралаар аа найз охинтой ямар байна? Аа найз Удаж байгаа өстэй. Бид хоёр жил болж байна өө. Энэ өсч үү? Яг жил гинэ 2 жил 2 жил. Хүү 2 жил очоод анд нэвтрүүлэг дуусаад шууд үерхлээ. Тийм. Ер нь бол буруу зам руу орохгүй гэж найз болсон. Ааш. Манайс буруу зам руу шатсан сонсноо энийг биз та. Манай эзэн буруу биз та нар гэж wrong нэ. Энэ үсэг л Таваас. Буруу зам руу орохгүй гэж найз охинтой болсон гэж шүү дээ. Буруу замаар орох. Буруу зам гэж ямар Манай эдээс ингэ харж байгаа за энэ биз та нарыг хараад байхад ер нь найз охинтой олон юм байна гэж бодсон байж. Ялангуяа энэ төр мөг чин зориг хоёр гэж. Тэ. Хөөе. За стрим чинь Замраагүй байна. Стрим чи бас амтлын Анд бэлтгэлээ хэр хийж байна? Бэлтгэл таслахгүй байгаа шүү. Өдөр болго. Ойр тэмцээн мэмцээнд орох төлөвлөгөө байгаа юу? Мань бол тийм аймар бол serious бол хийхгүй байгаа. Зүгээр яг нэг энэ зүгээр дасгал гээд, тийм бэлтгэл хийж байгаа. Жинхэнэ аймар хүн хайжаа сууж За анд дуу муу хийж гинэ. Урлагийн амьдрал. Манай ганц хөгжийн ирээдүй мөгч гээд. Хоёр дахь замгаа дуусгах гал ажиллаж шүү дээ. За ингэнэ хэрэг бэлтгэл хийж байна. Би ойр хийсэнгүй. Би ихтэй бараг сар гарan хийсэн. Ингүүний Одоо хамгийн аймаг байх гурван орж ирсэн байна. Damn. Энэ хоёр бүдүүрсэн байлээ. Би нэр өгөөд байгаа. Бүдүүнээ нэг, бүдүүнээ хоёр. Аймар гоё туранхай залуучууд байсан чи одоо. Тэ жингээ хатгалтай guys. Тэр ингээ байгаа. Ингүүнээ Гүш хоёроос сонсч байна хүмүүс бэлтгэл хийдэг юм биш үү? Дандаа бэлтгэл ирж шít. Аа бэлтгэл хийдэг юм биш үү? Энэ чи одоо. Наад чи Энэ мануусын бэлтгэл юм байна гэж. Ууртын тэмцээнд орох гэдэг. Хэдэн хүн үзэж байгаа юм? Тэр нь 700 болж. 700. 700 болсон юм. Тий, вау, nice. Нийт ер нь 6700 үзсэн байна. Тэгээ бид гурав ер нь бол их тийрж байгаа өнөөдөр айгүй гоё тавирж. Тэгээ өнөөдөр яг тавирж. Эхний хоёр дээр айгүй их фейлдсэн манай. Өнөөдөр найзаас орж ирээд гоё огшилттай шааж. Урдны сан дээр гараагүй те. Урдны сан амарсан. Сүүл гэхдээ аймар чаад юм. Харин тийм шүү дээ. Энэ ч одоо ингээл муухай дээр л хөшдөг шүү. Би чинь ийм Би чи юм Угаасаа гэдэг. Нэ характер нь ийм. Та нар өмнө говьд очиж иж тэрийг мэдэрнэ дээ. Башин дээр нь очиж. Өмнө говьд энэ хүний нэрийг хэлэхэд асуудал шийдэгддэг гэдэг. Аа юу ч байсан асуудал шийдэгддэг. Тий. Авир авир. Месси Роналдо юу гэнэ? Наанд бол Роналдо. Дахиад уу. За та гураас асууч. Гэтэ Месси Роналдо хоёр одоо ерөнхийдөө Месси бол гэхдээ бол Сайн шүү дээ. Гэтэ яг энэ төлбөмбөгийн дэлхийн аваргыг ингээд дуусгах юм бол ер нь Мессиг ер нь бол хүмүүс хүлээн зөвшөөрчих юм. Яа. Гэтэ Роналдо бол Мань бол яг 2012 оноос хойш Мессиг дэмжиж байгаа. Аргентиныг дэмжиж байгаа. Ер нь бол Месси яалтчгүй л. Би бол хөл бөмбөг үздэг мүздэг гэж худлаа ярихгүй. Гэхдээ бол ямар ч байсан Роналдо. За ингүн Мессиг дэмжиж шүү дээ. Ээ, манай залуу гараад ирсэн байж таа. Би танай талд биш. Шаасан юм уу? Чашаа Йоо, чи яриач та. Энэ Месси шүү дээ. Суур Роналдо Роналдо за. Чи нэг Мессиг дэмждэг хүмүүс нэг сонин дутуугийн комплекс. Юу гэнэ? За за. За чи наад чамд аймар дайн эхлүүллээ дээ. Тэ. Юу нэр ямар муухай бэлдсэн бэ? Sorry, үгүй Месси шүү guys. Чи Зүгээр одоо найз охинтой мó гэнэ найз охин байхгүй. Өө чи хүн өөрөө хэлээ шүү дээ. Би мэдчих. За тийм ээ. Тийм. Байгаа мó? Шинзо миний найз охин. Өө. Guys. Guys гэдэг. Зүгээр найзууд штэ юу яриад байгаа юм. Чи өөрөө ингэ зүгээр юм ярьж байгаа чинь. Зүгээр гоё just friends шатс те. W чинь за. Yeah, Роналдо шүү guys. Yeah. Зөв шүү. Та нарын бүгд зөв. За, висээ сонсноо guys. Аашх. Тананан түс. Аашх. За. За ийм chat wheel байгаа guys. Chat wheel эсвэл тэр чинь юу гэдэг лээ? Spin wheel гэх юм уу? Юу гэх юм бэ? Wheel. За wheel юм байна да. Эсвэл өөр нэр хөө. Хэдүүл энэ тийм шинэ нэр өгөө шахаа. Шийтгэх юм мөч. Аа. Мөч. Үнэнтэй нүүр тулах. За нааш guys одоо нэг нэгээрээ энийг эргүүл. Октоодыг сонгоно гэж юу авах guys? Одоо хэцүү шүү дээ. Тэгээ одоо бүр тэр дундаа тэнгисийн эргийнхнийг гэдэг ээ. Тийм бах бол яах юм бэ? Тэр Октоодыг тэгээ муухай штэ гомдоо штэ. Ойроос нь харж байгаагүй юм шүү дээ. За хэн эхлэх вэ? За Анараас эхлэх үү? Монгол дэлхийн талыг эзэлж явсан шүү лалруудаа гинэ. Тийм шүү лалруудаа үүнийг сайн санаж аваа. 0 ороо. За ингэнэ. Хэвлэх юм. За хүчтэй гэж. За энэ ингээд юмнуудыг нэг харчих. За. Тэг хүчтэй эргүүлээ. За энэ гурав хамаагүй хүчтэй эргүүлэх юм. А тийм чи байгаас. За. Хат вауч за баяр хүргэе. Та пиццатай ваучер бэлгэлэхээр боллоо. Тэг жаа холбогдож байгаа даваарай. Ана бро. Би яг авахгүй байхаа гэж. Би худлаа хаа гэж. За LeBron. LeBron, Bronny James. Доор юм биш. За. Юу байгаа юм бэ? Дөрвөн мөс гэнэ үү? Дөрөв мөр мөр. Hot special гэнэ. Нэг гэнэ. Яа, байгаа юм чинь болохгүй. Нэг бол зүгээр юм уу? Яг юм би. За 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 дахиад эргүүлэх юм уу? Дахиад эргүүлчих. Нэг бол би бичгэлтэй байгаа маань яаж ч хүндэх шалтгаантай. Ингүн Баатарын мөр ямар аймар юм бэ? Чи мөрөө харуулсан юм уу? Наач мактайгаа яваад байгаа. Аа special. Ой, за ваучер ажиллаа. Пицца. Ингүн Баатар юм уу? За нөгөө маскын хүүхэд. Аа нөгөө маскын хүүхэд нааш. Шүү. Яваас баяр байна. За маскын залуу. Ээ. За бай. Гараа Зөвхөн мөр хийсэн юм шиг л гэнэ. Үгүй штэ. Юу нөө утасны зураг үзүүлэх гэнэ. Утасгүй. За шийдэхгүй шүү дээ манай. Easy. За easy гэж шүү. Easy easy easy. Камер лоо. Юу боловстой. Сүүлийн биш үү? Сүүлийн зураг биш хамаагүй за. Сүүлийн юм л үз. Аа саяын нөгөө нэг. Их чинь 20 92. Оо саяны стримийг бичлээ. Энэ аймар харчаад газ бичлэг хийсэн биш орж ирээд. Зураг гэсэн шүү дээ. Зураг зургийг нь хараад төхөх шүү. Оо юу? Үзүү үзүү. Та чи надад үзүү. Одоо өнгөрсөн шүү Үгүй мандал даатгал зөв машинаа даатгал. дээ. Хотлоо одоо. Зураг байна. Тэгээд хэдэн оронтой тэг байгаа юм бэ наа чи. За. Ямар уйдгартай юм. За дараагийн ийм тоглоом байна. За энэ нөгөө энэ стрим дээр шинээр Ice Mark спонсороор орж ирсэн ба. Тэгээ манай хэд ийм тоглоом явуулсан. Ice Mark танад орсон юм тийм. Чинь хайж ч үед байсан. Оо nice. Энэ төсөө юм хайж ч. Зайрмаг байна уу? Зайрмаг идэхүү? Зайрмаг идэ. Зайрмаг идэ шүү. Зайрмаг юу? За ингээд энэ хоёр ажлаасаа халагдсан. Юу хийж байна? Унтраачих уу. Анаач гараа. За ингэж болно зөө. Бид хэд энэ чи юм аа та чатаа. За ёо. Та хэн том гартаа үзэх гэж. Fuck. Бараг би юм шүү. Би юм шүү. Чи тарган шүү дээ. Аа? Бараг би юм шүү. Таван ширхэг цаас. Мэдэхгүй. За чат хэлээрэй. Хэн том гартай. Аа? Минийх ингээ бүр ялгардаг шүү дээ. Өөрөө энд дайрсан. Адилхан ялгарч байгаа юм шүү. Тийм, ер нь бол хэмжээ бол ерөнхийдөө адилхан. За та гурав нэр болчмод аваад одоо нэрээ ёо. Ман шаах уу? Өө за баярлалаа. Хэнийх нь 3 7 том тэгвэл. Яа. Маа лалруу та. Өө. Шаалцээ. Та нарын бак юм уу шаалцээ маа. За чат хариулаарай хэнийх хэн номер нь. Тэр хэнийг Аа шаах. Сэм гинэ ингүүн ба. Ингүүн гинэ. Ингүүн Баатар гинэ. Ингүүн. За. Би очлоо. Гүүний юм байна. Яг энэ хөрсөлтөн цагт дөрөв ялчлаа. Easy shit. Ойлгомжтой. Ман ч одоо жимний пизда шүү дээ. Өдөр болгон бэлтгээл гээд харж байгаа зү. Аа шаах. За ингээ юунаас Ice Mark-аас юм Double T гээд шинэ product гарч байгаа. За эндээс нэг нь суглан за тэгээд энд юм асуулт байгаа. Лалрын юмнууд байгаа. За шаах. Та ороос эхлэе. За би эхэлчих үү? За би энийг эхлээ харуулаа энэ. Энэ камерны фокус жоохон очихгүй юм уу? Гэрэл Гэрлөө. Гэрлэнийх зүгээр асуудал. За. За аль нэг нь сонгоорой. Шинзоогийн захиал. Энэ ямар азтай шүү дээ. Элэг. Элэг. За анар нэг наа чи юу гэж бол бүр нэг сар идэх. Та азтай байна. Нэг сарын зарим нэг очлоо. Нэг сар түм шаагаар заа. Найз охинтойгоо би идэв тийм. Бадрал ярьчих юу? Чи нэг сар ирлээ за. За Double T Ice Mark-аас нэг сарын ирэх хүн. За аль энэ жоо хайнаа баста. Ой энэ цаана харагдаад байгаа юм шүү дээ. Шинзоогийн захиаг үзье гинэ. Оо тэгээ шүү. Энэний дараа тэрийг үзэн шүү. Энэ хоёрын шийдийг. Сая хогийн хоёр пизда манай чи нөгөө бүжиглэдэг бичлэг энэ дээр үзүүлэх амар сая амар Би сая гэрээсээ гарахаас өмнө үзчихсэн. Амар. Татаж нэг маруч анар маруч айцсан шүү. Эй. Чи миний. За хамаагүй коммент чам уншваа. Энийг одоо ингэж Чинзоо идэл яваад. Алин сон. Хоёулын нааш дотроо бас хоёр байж та хоёр болоог байна. Аа за. За. Эж ээлжлээд нэг нэг халуун тунж. Аа. Шит шит гинэ. 60 секунд дотор хоёр Дабл идэх ш. Йоо. Хоёр зарим. Чи 60 секундын дотор идэж чадах уу? Хоолой молтой чи өвддөг гайгүй юу? Гайгүй л дээ. Гэтэ. За хоёрыг биш нэг 60 секунд бол амар л юм. Нэгийг л юм шиг. Юу ч нэгийг идэж те цагтай амжид хоёрыг шаарлаа. Үу чиний анга мөс мөс. Би яаж хүүт юм. Би чи гурвыг идүүлэх гэж байгаа юм. Азаа азаа. За би цаг хараа те цаг хараа. Энэ минийх үү? Brain freeze шаашлаа. За чаа. Яа, brain freeze шаасаа нэрээ те. Ice Mark-ын challenge дээр Ингүүний ялагдсан. Йоо амархан байна. Одоо шийтгүүл минутын дотор зарим идэнэ. Пэйжэн дотор ичих хандаа. За тэгээд таймер тавилаа. Өө болоогүй шүү. Байж. Наадах Нэг ард нь жоон дуу тавьчих юм уу? Жоохон гисгээж наа чи шууд яаж. Үгүй шатуу. Манай хоёр хүндээ хаалга өөртөө шаасан бол яашаа ч юм байгаа. Шууд дандаа. Би дуу дуулдаг. Шууд дандаа хөхөө шээ. За байж цагийг цаг явуулчих. Чи зөвхөн 60 секунд easy юм шүү. Дараа чи мэдчих та. Чи бас шийтгэл юм. Чи шүү. Би сонгоогүй. Суур сонгоогоо. За. Минутын дотор зарим guys. За 1 2 3 яа. Я. Чи юу уснаа. Би бол чамд итгэж байгаа шүү дээ. Зүгээр андаа. Би бол чамд Одоо андаа ганцхан алдaltaй шүү дээ. За тэгтээ яг Үгүй, гайгүй. та бас Одоо ганцхан заавал Явуул. Ээ. Өчи чи ямар амар шат. Зүг андаа зүг. Оо! За цаг байгаа мэн үү? Миний бро 50 ша 50 ша. 50 ша. Хэдий. Секунд 30 секунд. Одоо шүү наадах байж би амтлаа. Хэрүүлээгээ шаа одоо. Завтай байж тусгай. Аа ямар гоё. Яа. Яа. Энэ юу? Амар хаас. Энэ амар лалрын тоглоом биш үү? Бас. Яа. Ажиллагаагүй болчих үү дээ. Ой нэг минут хоёр моёр бол хот юм байна уу? Тийм. Энэ ингээд хоёр. За 55 секунд шээ шүү. Яаж юм? Гоё юм байна те. Түрүүний нэг цаасаа явуултаа байна да. Ямар нэг ч гоё юм дээ. Түрүүний нэг цаасаа явуултаа. Наадхандаа дахиад нэгийг өмчөөч. Сугалснаа дахиж сугалахгүй юм шүү. Тэгвэл анд шууд энэс сугал. За энэ чинээс сугалснаас дахиж сууж чадсан да. Тийм. Чи заа суур ахын цээжийг харуулна гэсэн харуулна гэж санаа зовлоо. Сая чи үнэлгээ тогтоож байсан тийм. Тариф мариф. Хоёр сая. Эндүүлж байгаа л. За андаа сонгоорой. Асуулт гинэ. Асуулт гинэ. Юу нөө? Доторх нь уу, гаднах нь уу, яагаад нь? Юуны дотор юм бэ? Зарим Дотор уу гадна уу? Зарим хүний дотор гадна л юм шүү. Тэ? Үгүй юу ч хийж байна. Тэгвэл зарим За юу ч байж байна. юу ч байсан яах те гадна шүү дээ. За ингээ одоо та хоёр бас юм нэг сугалч. Ээ. Юу вэ? Зөндөө сугалаа. Чи бас нэг сугалч байгаа. Чи би анхаараа сугалт юм. Чи сугалнаа. Хоёр юу яа? Чи ёстой юу яриа. Йоо! Чи жоохон эмх цэгцтэй guys юу болоо За. За цэгцрээрээ цэгцрээрээ. Аа атом молекул гоожсон дээ. За энэ гоожсон маань нөө. Хөлөө юм гожсон. Би юу гоожсон? Ой ой ой. Юу болоод байгаа юм бэ та нар ч одоо. За наа чи гайгүй болчих хаа. За. Стрим чи бас юм замрааг төссөн. Асуулт. Асуулт юм. Даблдаж байсан уу? Яа. Чи тэгээ дабл Би ер нь амьдралдаа бол даблж өсдөг бол байхгүй те. Үерхэл дээр ч тэр секс дээр ч тэр ер нь бол ч тийм юм байхгүй. Зөв. Би анар шиг тийм увайгүй үйлдэл хийж байгаа. Яа. No comment. Ганц нарч. Аа shit. За та хэд юм ярьж гэн юм ярьж Та байна. хоёр ч одоо юу болоод байгаа юм бэ? Гэхдээ энэ юм ярьчихсан. За юм асгаал өстэй ёо. Тэгээд жишээ явж. Жиндээс яа. Юу Наа чи юу? Бенгалийн гал. За guys. Сүрийн шивээс тэ мөрийг харуулъя. Та нар энэ яг зээж нь харж яг яах гээд байд. За та зүр хэлчих. Яг Та нар энийг порно гэж одоо юу? Яг юуг нь харах гээд байд юм. Үнэ үнэ. Энэ гурав гурвуулал амар биетэй гурван залуу шүү дээ. Яагаад заавал сүрийг гээд байгаа. Нөгөө хоёрын гомдоогоод байгаа юм уу? Та хоёрт шууд тайлан шач түрүү. Шууд бид хоёр юм шүү дээ. Гэтэ Ингүүний бие бол миний бодлоор бол хамгийн зүүн ялгарл нь амар харагддаг л баг л та. Зөв. Суур шүү дээ. Суур чи одоо маань надад өөхлөд өстэй. Мань бүр өөхлөд байхгүй. Том болчин гэвэл одоо чи чинь амар өстэй. Ер нь нүүм зүм амар шүү. Болчоо ялгаралт. Чи Би яах байж л шүү дээ. Би анар гэж. Би зүгээр анар яа. Сүрийн гарыг харъя гин. Чамд хамаагүй чи зоо таа гинэ. За тийм ээ. Би надаа ямар За Бадраа сугалаарай. Би юм уу? Хөхний толгойг нь харъя. За Бадруу. Чи ч бүр яг секс бэлэг тэмдэг юм биш үү? Яасан гинэ? Харагдаад шүү. Юу гээд байгаа юм бэ? Толгойч харъя гинэ. Юу сугалж байгаа? Асуулт гинэ. Асуулт. Доторх нь уу гаднах нь уу яагаад? Би бол чинийгээ мэдэж шүү. Аа яагаад юм шүү. Эхлээд гаднах нь дараа нь доторх нь биш. Чи юу ярьж байна агшаа. Наа чи ямар утгатай билээ? Яаж ч ойлгож болно шүү. За маань сугалъя да. За энэ дээр өстө хогийн юм шиг байна. Ой та хоёр камерт орож юу болоод байгаа юм бэ? Камерт орж гинөө. Бараг 0 мойл руу шүү. Налим уучлаа. За чаа түрүү эрүүл байгаа шүү. Юу тийм байхгүй. Өөхөлт мөхөлт. Аа түрүүний анарыг ярьж ирсэн юм байна те. Наа согтуу байна гэдэг. Наа бүр амар согтуу байна гэж шаад. Би бас би өөр чи нууцаа би согтуу л ярьж байгаа гэж. Уусаа согтох гэж уудаг юм. Би бол өөр яаж байгаа юм. За төрөө сугаллаа. Ой. Харагдаж байна уу камеран дээр? Тийм. За. Аа. За би хамгийн энэ ил гарч байгааг нь л шайдаа. Галц галц галц. Шийтгэл. 60 секундын дотор зарим мэддэг шүү. А биш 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 наа чи. Аа. 60 секундын дотор. Уушаа ой байж өгч. Өө 60. Ой ой чи наа чи ингээ өөрөө бултаад. Ой андаа өгч. Би зүгээр дотроо уншичаа. За. За. Би энэ шийтгэл шаачаа да. Үгүй үгүй. Энэ бүр аймар хэцүү. Та нар харж байна. Юу гэсэн за? Энэ адилхан чиний хэцүү. Үгүй энд ийм байсан. За за. Энэ ийм одоо. Бас адилхан шийтгэл гээд үлдсэн шүү дээ. Харин тийм. За өөрөө шийтгэл шаахаа. Түрөөсөө сувлаа шийдвүүл нь Я сказал тебе налево. Чё, сука? Шийтгэл нь бол нэлээд чанга даа. Сука. Наа садлаа. Энэ бол аймар нухтай шүү. Энэ аймар юм байна. За ингээ ice market юм хогийн юм яваа. Юм хоёр юм явуулж ice market баярлалаа. Бид нэг ингэж одоо тэргүүлж байгаа. Энэ одоо яанч гинэ те. Юуны хардаа юу гэсэн байсан бэ? Садлаа татсан зүгээр. Зарим дуусаж дуустал гинэ. За нэг дуу тавьчихаж бай. Аа дуутай. Нэг гоё дуу тавьчих. Аа юу яа? Өө бол дахин хэрвээ штэ шууд. Наа чинь биш дээ энэ шүү дээ. Хэрвээ би зөв ойлгосон байсан бол. За чаа Хэрвээ Бадрал зөв ойлгосон байсан бол саягтажгүй болох байлаа. Тэгэхдээ Бадрал данч буруу ойлгосон ёо. Яа энэ гэхдээ Лиса гэхдээ энийг үзсэн юм байна үнэхээр хэцүү байсан. Би та аль нэг нь сугалж байгаа болоо гэж бодоод тэгээд аль нь сугалахгүй. Лиса Бадрал хэлээд чи энийг надаар сугалаад гэсэн тэмэг үз та зүүн талд нь энийг тавь гээд ах чинь. Хохол өстэй. Тэгээ наа чи царай сонин бас За явлаа шүү. За. За. За чаа дөрөв дэмжээрэй наа чи одоо энэ аймар өвддөг юм байлээ дээ. Явлаа. Би энэ заа чанга шиг албагүй үстэй тий. Тэгээ өөрөө л мэд. Аяалаа шат. Үгүй угаасаа. Үгүй шууд ийшээ сте. Нааша явах юм шүү. За яваараа. Одоо Дээрээ ингээ нааш явах юм шүү. Ингээ нааш явах. Идэж дуустлаа наанаа би. Ингээ явах юм шүү. Аа, жишээтэй шат. Өчигдөр хандаа хөлш болохоо. Яа. Зэрэмгээс Ой гоё л шүү. Яа. Гоё надаа. За. Газ идэх ёстой байна. Газ идэх бол Яа. Ямар лалан нэг юм байна. Займ шил шүү дээ. Хогийн юм хэн хоогоо. Яа. Аймар шат юм байна. Түүний тавч голын нөгөө чулуун дээр алхаж үзсэн яг зүүн шат. Тэр ч гайгүй юм шүү дээ. Энэ их зайтай зайтай болохоор аймар яа. Юу гайгүй болох вэ? Ань зүр энэ чинь зогсож явах уу? Жаахан юм. Чи заримгаа хөдөө хөдөлж байгаа. Чи алхаа шүү дээ. Хурдан идэхээ бод. Э W W. Яа, яа, ста. Яа. Чишаа, чишаа, чишаа. Андаа ганц хурд хийчих. А? Хурд хийчих. Хурд хийхгүй маань энэ аймар өвддөг юм байна. Энэ яа хүн ийм худалдаж авд юм бол тэ. Наа чи Чи ийм Андаа ой. Энэ чинь чаагаад миний мэдрэл энэ ямар чамаагүй юм. Энэ дээр тавивал бүр аймар наа чинь. Энэ Шалан дээр тавиад дээр бүр ингээ наатаад байгаа байхгүй. Энэ дээр харагдахгүй бүр аймар. Харж шүү дээ. За. Харж чи. Энэ дээр тавивал. Яа, ста энэ зайлцвал. Зайлшгүй хурдан дуусгах шин. Ялчгүй сайхан. Яа. Өнөөдөр чи өөрийгөө өстө бүрэн золиолж байна. Одоо. Яа, яа, яа. Бүргэр юм байна. Юу бол аймар өвчл. Наа аймар юм байна. Гайс наа чи юм юмд хэрэгтэй байл шүү. За, айс марк баярлалаа. Чинзоо. Чинзоо явтаа ой. Модельгаар яваад та чи. Мань яач вэ? Дээр дээр. А ёо. Яа. Хамгийн сүүлд нь бичээ боллоо гэх. Наач гоё сэргээж мэргээд юм байна те. Харин мэдрэлт сайн. Тийм ээ. Бороо. Аа. Гар барилтны аврах чинь байхгүй шүү дээ. Юм ер нь хин юм анар авахаар та бараг. Гар барилтаа энд ч одоо яаж гар барилдах те. Ширээ мэрэг эвдлэг байлгүй. Одоо дарууны гар барилдааны юм бэлтцсэн байж аа. Энэ саяны дуу мэддэггүй юм уу бро? Болдын хэрэг. За одоо юу шүү? Одоо захианы хэсэг. Захиа. Захианы хэсэг. Чи тэрийг яа? Reaction шаагаад та нар намайг сая ёстой аймар шаасан юм. Одоо чамайг шаана. Тэрийг үзэхгүй юм. Чи юм бэлээ. Шаагаад айл маа заваа тэрээс. Тийм юм хэрэггүй муу. За чат хэдүүлээ нөгөө нэг ярьсандаа нэг юм үзээгээ ярьсандаа одоо тэр спам дараа guys. Би ч гэрээс гарахаас өмнө Анар Чинзээ хоёрын захианы хэсгийг үзмээр байгаа үстэй. ойлгоц гэж. Спам дараа. Байхгүй. За Байхгүй. Let's go. Гоё шүү. Золоо гоё шүү. Баярлалаа. Donation явуулсанд баярлалаа. Тийм байна. Ингэсэн тэгсэн чи юу Чи бичиж байгаа юм шээ. Бодож байгаа. Ер нь бол гоё шүү guys. Захиа шаа гэж штэ. Захиа гэж бичсэн биз штэ. Бичээ үлдэж Эсвэл Болдын захиаг сонсё гэж байгаа юм болоо. Аа Болдын захиаг За дуу үзчихэл та. Fuck тэр аймар гоё iconic хэсэг штэ. Тэр чинь бас Монголын телевизийн түүх штэ хөшөө. Захиа гэж дуу байж. Шаагаад. За элэ. Наадах чинь сонсоод яах юм бэ? Шиг шиг. Би зөв шаачаа. Та нар ийм хүний муу дуртай хүмүүс эс. Түрүүн та нар миний мод оруулсан. Одоо би чиний мод оруулна. Мөнгө ороод ирсэн үзье. Үгүй нэ үнэхээр хориотой хүн байсан юм уу түүх сонсъё. Чаав үнэхээр хориотой хүн байсан юм уу түүх сонсъё гинэ. Йоо, яа, хориотой. Хориотой штэ. Бидний тэр түүхийг яриулаа. Хориотой цэг com-ны эзэн чинь аа, Тэрийг би ярихгүй. Манай бро нар ярих. Оргилоо авч. Ингүнэгийн аа за. Ингүнэгийн Playlist руу орсноо. Шинийг юм. Аа за. Баярлалаа. Ус уцах өөр. Үу. Юу гарч ирээд байна. Үүнийг үзэх гэсэн юм шиг. Захиа үзчих юм уу? Ингүнэ. Чадан штэ. Энэ юу н We full playlist гэдэг дараатай та. Тэр чинь хамгийн сүүлийнх шүү дээ. Энэ арай хүний муу дуртай юм. За лээ. Энэ бол юу үзээл гэж. За let's go W W shit. Пүү энэ ямар залуу байсан юм бэ? Энэ юу вэ? 2 жилийн өмнө гэж. Ийшээ Одоо он тэг. 24 онд. Яг үндэ 23 оны намрал та. 23 онд. За одоо наад руу оруулаарай. Авчаал орсон тий. Аа. шүү. Бадралыг оруулъя. Жаахан цааш суучих юм даа. Бадрал цааш суу. За. Жаахан шахаарай. Би ихтэй ийшээ заяа. Наа чи ичээ гарчлаа хэвээ. Гэрийнхэндээ хэлэхгүй очоод. Аха. Тэгээ нэг амралтын өдрөөр би зүгээр Чи хэлээгүй байсан юм уу? шууд орсон заяа. Би хажууд нь дээ. Би бүр угаасаа яг нэг шийдвэрлэлээр тулаал хоёр оноо шүү. За явъя гэж хэлээд тэгээ би дундаас нь очсон шүү дээ угаасаа. Тэгээд тэгсэн чинь нөгөө нэг амралтын өдөр гэдэг шүү дээ. Амралтын өдөр нөгөө нэг бид нар үсээ суудлаа явж байсан чинь аав тэр. Тэгсэн чинь аав за хаана нь юу гэж юм бэ? Наа Японд байж байгаа шүү. А би ингээд Таиланд Косан гэж шоунд орж ирсэн чинь. Йоо буцаад байгаа гэсэн. Аймар заяа шоу. Ядчих тэр телевизийн шоу зүгээр шоу гэлчгээр зүгээр шоу телевизийн шоу дээр явж байгаа. Тэгсэн чинь чийл болсон байна. Хүмүүс явж байгаа юм гэж. Үнэн л хэлж нэрээ хүний эцэг гэдэг үнэхээр мэддэг юм аа. чинь видео кол руу нэг ингээд спикер сонсож байгаа. Суурь хийж байсан. Би хажуудаас зүгээр аймар загнуулсан. Загнуулах юм. Чи зоо нааш руу. Нааш руу. За чи ийшээ ирээ. Чи энд ирж ир наачаа. Суурийг суулгах гээд наа чи хүмүүс уурлаад. Би ихтэй таргалцсан. Ямар ч тийм коммент байгаагүй. За чи ийшээ суу. Суунаа суу за. Чи нанар найзтай хамт. За энэ betrayal гэж байдаг харуулъя да. Гэтэ бүгдээр аймар тууштай шүү дээ. Зинзээ өө. Тэг. Оо яа. Оо за чи за ийшээ суу. За би ичихгүй. За хоёр за нөө бид нар постероо татсан чинь ийм барьсан байхгүй. Энэ одоо би биенийхээ найз байна true friends гэж юу байт юм ингээд. Тэгээд одоо та нар найзуудыг харцгаа. Найзууд гэж ийм байдаг юм аа. Жинхэнэ найзууд нь betrayal-ийн бичлэг явуулсан. Betrayal-ийг үзэж Ургал эхнэрээ өрөх гэдгийг хэдүүлээ одоо үзэцгээе аашах байлаа ш. За алиас нь шахаа. Дараагийн оролцогч Кико. Мэнд. Би яг байна. Эчээс үзчихсэн юм. Энэ бүр most replayed гэж шүү дээ хамгийн амар нь. Аа. За. Энэ чинь яг гоё хурим хийж байгаа юм шиг гоё юу болсон тий. Яа, өнгө тавилан тэр цөм шаасан. Гоё давуу тал шүү. Эмэгтэй хүний хувьд тийм тэр нь бол таалагдсан. За дараагийн оролцогч Чинзаа. Монгол улсыг байтархаж байгаа шүү дээ. Тэгсэн өөрийг тэрийгэ мэдээд. Би жоохон урт захиа бичсэн. Аа, туранхай байсан юм. Айл тэ наашаа. Наашаа. Би наа ингээд Монгол Ой ой. Йоо, ай ёо. Кикогийн царай. Йоо, slow motion бүр аймар шааж шүү дээ. За зөв. Тэгээд шоу. Яа тэгээд. Нэлээн харлаж борлсон байсан биш. Тийм цагаан залуу шиг байсан. Байж. Харин ихрийн хүртэл бүр гайхаж шүү дээ. Бүх оролцогчид уулзсан тэр үед чи миний сонирхлыг хамгийн ихээр авч байсан. Байж. Чиний сэтгэл чөлөөтэй байдаг байдал чинь хамгийн их таалагдсан. Шоконд ороод зогсож байсан шүү дээ. Бид итгэлтэй байдаг байдал. Бүгд гацсан уу? Монгол бас гацж байгаа шүү дээ. Чи өөр тэнэг болгосон. Муу хүн болсон шүү дээ манай өөр. Миний мэдрэмж Тийш. Андрыг гарч. Ийм найз байд юм уу биш таа наа. Тэр би сайн унаж чаддаг байсан болов. Хот нохой гэдэг чиглэлээр болон би чамайг өөр мэдлэг ханддаг юм. Аймар эмоцлсон тий. Буцаад яг л бага ангийн хүүхэд юм шиг надад мэдрэмж төрж Чи шүлэг шаацсан байсан юм шүү. Анар энэ үед нөгөө нэг өвчин тусаад өвчин вирус Томаа шаад. Тийм үү? Тийм шүү дээ. Энэ камерын өнцөг аймар тавьсан. Йоо. Betrayal гэсэн оруулалт. Чиний их бахархаж байна тий. Шаад та хоёр өөрсдөө яах гэж тэрийг тавьсан юмсан. Тийм яриаг байж. Би яриаг чи байсан чи бид хоёрын хосолсон өдөр байсан юм шүү. Тэгээд асуудал газар хоёулаа байгаа юм шиг санагдаж. Тэр юм би Чи яана сайхан гэж. Манай асагдсан Монгол архи ууж ирсэн. Энэ чи телевизээр үзээ арайчтай гэж. Намайг явахад сайн хоёр найз л үлдсэн. Бисгий да. Яа дуу мó ямар аймар шат юм. Би чамд хэлсэн штэ зүгээр дуусгачихаа. Йоо их чин дээр уйлчдیں бүр аймар хөөрхөн. Руугаа бичээл. Манай эгч уйлаад байгаа юм уу? Та очихгүй дээ. Писта гэнэ. Зөв байхгүй да. Яг түрүүний хэлсэн шиг л яг хэлсэн биз дээ. Яа. Тийм байсан. Тэгээд тэр нь одоо өөрөө бас аймар юу байгаа даа шүү дээ. Тэгээ манай season гоё өөлөж өөлөж чадсан тий. Аймар байсан гоё болсон шүү. Кинзо dies from cringe гэнэ. Тийм жоохон муу санагдаад би одоо ядаж Чи тэр нь уншаад тах тий. Гоё. За болсон шүү дээ. За ёо. Ёо өстө нэр үзэж. Дагаа туслая. За. За багч ханаа. байна. Үгүй би та нарт л гэж одоо ганц soundtrack-ийг сонсож байна. Ингүүнээ юу гэж байгаа гэж. Ингүүнээ уйлж байгаа юм уу? За нэр Ингүүнэгийн Кекотой болцож байгаа Тэр тэр iconic shit шүү. Ороол ороол. Ороолаа ингэ шаадаг нь аймар тавьсан. Яа тэр чи хэд энэ үү бараг. Би штэ та Ороол ингүүн гэдэг. Бүгд Яа. Яа. Нэг ингэ нүүр хавиараа ингэ. Донтохоор сууж штэ улаан шугамаа давцаа. Зогшоо. Яа. Онцч молгүй. Юу X юм уу? Онц моор X юм уу? Би ахалтаас суусан. Яа. Гоё юм аа. Йоо. Чи өстө үнэхээр цоглог юм аа. Гоё юмсан шүү. А байсан шүү гэж. Баярлалаа гэж. Ашиг. Йоо, би чамайг ойлгож байна гэж. Яараа хэцүү юм. За болсон. Одоо өөр хамаагүй. Яар аймар хэлсэн те. Яа. Сонсоогүй юм биш. Одоо сонссон шүү дээ. Би өөр хэлсэн ч бас. Юу ч хэлсэн шүү. W W гэнэ. Яг өөр газар өөрөөр таарсан бол яа. Evil of the guy is not a good thing. It's not evil. Бид нар өмнөд болсон жаа ярьж шүү дээ зүгээр. Яа. Хоёр ингээл ийм хүн Анарын захиаг үзье гэнэ. Шигөө. Яаш. Миний Сая үзсэн шүү дээ. Хамтдаа гарсан шүү дээ мөндөг. Сая Ингүүнэгийн нөгөө нэг оцохын сонссон. Одоо ер нь За Золоо нэвтрүүлгийг марсан. Үзье. Аа яг марсан. Одоо миний хэсэг. За. Окей. Йоо. Ганц нэг дууг нь сонсож байгаа марлаж байгаа хчээ. Тэр л гоё л. Уйлаа шаачих. Ингүүнээр залуухан байж яг би зөв жоохон таргалчихжээ. Тэрээс би залуухан хэвээр байгаа шүү дээ. Таргалчаад байгаа нь юм уу? Тийм шүү дээ. Чи ч таргалж шалдгүй юм биш. Би анх удаа юм байж Томруулаарай. Тийм. За саяны үзэд ямар сэтгэлээ. Ихвэ тэгш шаадаг те. Өөр охинтой одоо чамд ямар санагдаж байна гөө? Амар туу. Тэ? Тэр тэгдэг шүү. Шинэ залуу ирвэл яах вэ? Хамаагүй шүү дээ. Заарсан дөө. Энэ гонигтай доо энэ. Тэгээд юу гэлээ? Та хэд манаас чи нэлээд дархлаатай болсон байх уу ямар нэг юм. Аа нэлээд дархлаа шаасан байхаа. Юу Монос фарм. Энэ одоо энэ юу штэ энэ анар заа юу. Энэ чинь. Ямар муухай бэ? Энэ яаж тийм юм да. Энэ анар юм уу? Яа анар. Найз гэж бодсон юм да. Нөгөө гурван гурвуулаа шааж би Огийн мессеж гэж Би улаан бодсон. Суурин малгайтай юмсан. Малгайгаа өмсчөөч бүр аа. Малгай нэр Цаана нэр. Тэр цааш юм шиг. Энэ хэн ишлээ? Oakley юм уу? Өнөөдрийн стори аймар шинэчлэл бүр. Тэ. За одоо ингэ за энэ та яг би ингээ та гураас нэг дуртай дуу гэж асуудаг тэр дуун дээр reaction шаа заяа. Хамгийн дуртай дуу чи бүр all time favorite. За Анарын хамгийн дуртай дуу юу вэ? Андаа би чи бодоодох юм. За та гурав бод. Тэр хооронд нь би бүжиж үзүүлч. Аа шахаа. Аймар их дуртай дуу байгаа шин. Юу юм бэ? Манай саяны Маралжингаа өгчин дон дуртайг сонсонгоо та хоёр бодогдод байгаа юм. Бэлэр. Та хэлж тээ. Сөүл мантра за яах вэ гэсэн тэгсэн. Анар юм авцаан биз та. Юу авч вэ? Мэдэхгүй нэг юм авцсан. Чи өгчөж буцаагаад. Намайг Туркэд явж исэн чинь Улаанбаатарын үдшийг гадаад хүн дуулсан зогсож байна. Наач аймар хятадд аймар од шүү дээ энэ Мууч болгон өөрсдийн version тэй энэ дугаар. Тийм шүү дээ. Үгүй чаа тийм биш дээ. Уйтгартай гэхээс илүү нэг дуртай дуунууд нь биш үү те. Бас байнга юм нүдэж яасан дуу сонсно гэж юу. Тийм шүү дээ. Зүгээр бие биенээсээ гоё дуртай дууг нь сонсоо бие биенийхээ ертөнцөөр аялж явах чи яаж юм бэ? Тийм шүү дээ. Тэгээд л хашин шаг тавьчих шүү гэж. Маск тавьчих. Энэ аймар дуу шүү. Байна энэ дууг бол үнэхээр агуу дуу гэж боддог. Харин тийм дөрөв дэх дугаар бараг гарахгүй юм боллоо доо. Би манайс надад дуусаа юм шиг. Яа чи юу? Юу нөө? Энэ бол үнэхээр агуу дуу шүү. Яг энэ яг зонны орой яг шат те. Борооны дараа. Аймар шат те. Яа. Гэх машин яваа. Бүс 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 бүс. Яа. Юу дуу дуулаа шаач баста нэг юм тойруулъя гэж байж. Ашиг архиа гараа. Let's go. За нөгөө нэг юм гаргаад. За гараа ингээ гараа ингээ. Амарсан ч юм уу? Амраг хосын Тэр сууж байгаа юм шиг. Сонсоо Шагнасан ч юм уу? Улаанбаатарын үдэш намуухан учирсан хоёрын яриа айдухан Улаанбаатарын үдэш намуухан учирсан хоёрын яриа Аа бүгд нь баярлалаа. За баярлалаа баярлалаа. За за за. Авьяасаас өгсөн шөнө тоглолтод ирсэн та бүхэнд баярлалаа. Йоо. Та нар нэр stream тэгж нэрлэх байсан юм те. Авьяас өгсөн шөнө гээд. Йоо, тийм нэртэйсэн бол те. Ганцхан юм шиг шаа яста октоодын stream шиг гинэ. W W yeah. Тэгээ саний гоё дуу шүү Бид чи угаасаа октод. Октоодын stream шиг гонигтай. Октод ягаараа stream. Октодын stream гэдэг бас октод stream хийхдээ бас хүмүүс аймар гүнзэлтэй. Бид нар чи одоо нэг жоохон юм ярьж байгаа л авч яриад л. Тэр тэрсэн тэр ингэсэн тэгээ гэсэн. За ингэж ярьж байгаа. Уучлаарай, уучлаарай октод та нар аймар шүү. Та нар бүгд би та нарт бүгд найртай би эмэгтэй дуртай. Чамайг дургүй гэсэн. За за дууны хувьд тэгвэл ийм байв. Дууны хувьд ийм байв те. За жоохон чаттайгаа ярьсан юу болж байна? Сүрийг XMF дээр харахыг хүлээлээ гэнэ. Манай найз бас одоо бэлтгэлтэй завгүй байгаа. Авьяас биш ээ. Энд ч одоо төрөл төрлийн хүмүүс байна шүү дээ. Энд нэг дуулдаг хүн байна. Аян хийдэг хүн байна. Цаашаа зүгээр манай гурвыг авьяасгүй гэдэг юм аа. Цааш нь юм байхгүй шүү. Яах вэ? Амьсгаларан. За одоо ер нь 10 минут коммент уншиж байгаа. Тэгээ ер нь өндөрлөг тийшээгээ бас ер нь хандцгаая. Энэ одоо жоохон дуунууд явсан даа ч яах вэ? За ер нь нэлээд Ер нь харин харин. 5:30-аас эхэлсэн ч манай ер нь бол 3 цаг бол явцсан ба. Өмнөх чинь бараг 5 цаг шалуу. Тэгээ явмад хурдан байгаа хэвээр дараа шааж байгаа. Наа чи нэг 2 цаг болж байна уу? Саяхан орж ирсэн юм. Харин гоё сонирхолтой нэг юм хийчээ. Юу хийх вэ? За юу хийх вэ? За нэг аймар цөм шээс аймар юм юу хөө? Аа Ногдож. Хуруудаад илээ. Хуруудаад илэгдэхгүй шээ. Та гурав тоглолцоо. Тийм зочтой байгаа. Ман гурав за Чинзал цэрэгтэй болсон бас. Би шууд унтж штэ юу яриад. Ман хоёр ч одоо яах юм бэ? Намайг ингээ том дахиад сурцсан. Ямаа алга. Чишээ чишээ. Ер нь өндөрлөлтөө. Юу байдаг вэ? Тэгээ ер нь өндөрлөлтөө шиг аа. За чаа. За сүүлийн дуугаа ер нь хэдүүлээ сонс. Ер нь тэгэхдээ хайрын хотоор дуусгаад байгаа лөө. Хайрын Энэ хүмүүс чинь чиний дууг дуусгая гээд бүр За сэрэг орлогтой амьдрал шатсан штэ. Харин тийм бүр Камертон хайрын хот шаа юу. Би дуу хийжсэн шүү дээ нэрээ. Юу байна уу сонсъё. Өө тэр анарын гэтээ нэг хүүхэд насны бичлэгүүдийг үзүү та. Яа юу сануулчих. Чи харин яах гэж Анар тэр чинь юу гэдэг нэртэй билээ? За одоо харуулъя да. Аа өөр харуулах дуртай шээ. За сонс харъя та ямар хэлээ нэрээ. Маа найзын нэрийг бичгээр гарч ирээд. Золбоо Манай найзын нэр гэх юм. Үгүй Золбоо. Манай найзын нэр. Золбоо Бадарч гэж бичсэн. Тэгэхээр би Манай найзын нэрийг Чимзалаа биш. Аа. Доош яваа та. Э тэр шилжчихсэн. Чи юм уу? What the fuck? Ман багадаа YouTube бичлэг байсан. Чи юу Grimix авчихсан юм шүү дээ. Чи тэгтээ Grimix шиг л харагдчих нэг үндэ. Энэ бол анар. Миний хөгшин ингээд дуулаа үзчих гинт скутер байгаа нүцэн Justin Bieber шиг хурж ирээ чамайг авцсан байсан бол яг. Яа. Тэ. Чи бас та авьяас. Ман жоохон Justin Bieber-ийн фэн байсан юм аа. Байсан байсан бүгд байсан мэт ер нь бол. Үгүй энэ одоо цамцын тайлж яах гээд байгаа юм бэ guys? Цамцтай суулгах. Бид нар стрипер гэж бодоо та. Хүүхэд нохоо дог болох нэ маань эсийг. Hello guys, today this is my second video. Last video I did a video and Чи хаа өөр I хөө юм. failed So bad. so bad. It had lags in it, no sound, no audio. Юу аа. I failed. And today I'm just gonna introduce myself. Yeah. And my YouTube channel's name is Dork Magician, and my real name is Rustin. Rustin. I'm a student, and I'll make some gaming videos like Minecraft. Last time I made Minecraft, it lagged a lot, but now it won't. За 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 за. And I'll play other games from online like that, and I think I'll open a second channel 10 10 Second channel байл эхний channel яваагүй second channel. Амар шээ. Үгүй хоёр дахь руу орцтой. Бичлэг байна. Чи чинь бүр энэ ороод үзтээ. Наа чи өөр бичлэг байдаг байхаа. Чи чи энэ үед бараг IELTS-ийн 6 мургаан алиушаад авцсан байсан Тийм ээ. Англи хэл аймар лаг юм шүү дээ. Би энэ чи наа чи миний хамгийн анхны нэг failed гэж шаагаад байгаа надад ч байхгүй биз. Нэг Манулийн нэг ажилтгаас сонин компьютер дээрээс тэ Minecraft тоглоод. А дэлгэцэн дээр айгүй Minecraft гэж бичсэн байгаа. Чи Орос Наа чи оронгууд ингэж эхэлдэг байсан. Энэ тийм аймар биш байсан баг шиг. Энэ юм ярьд юм уу? Юм ярихгүй андаа би өөрөө мэдээч саунд байхгүй. Тэгээд оруулсан. А тэгээ сая my first video fail. 8 дээр тоглоод тоглоо. Y8 гэхдээ бас л таа тий. Тэгээд most freaky Хаа Grammy шахчихсан шүү дээ. Grammy олгочихсон шүү дээ. Багадаа жоохон хоббитой байсан тийм. Бас дуу дэвсч юмсан. Тий мэдэж шít дуу дэвсч мэвсээ. Hi guys. Энэ үед сакс макс. Чи одоо жоохон яаж юм damn. Маф маф чи яадаг билээ? Маф гэж тоглоом байсан. Тэр Ороод авдлоо. Бид далаа болж. Тэр нэг яга муухай заавал шийтгэлтэй юм Аа би энэ уншсан. Манайхаар хамгийн аймар багадаа эзэлжсэн бичлэг тэр нөгөө хөл өнгөх байхгүй юу? Тэр л юм да. Тийм их бичлэг чи ямар их юмтай бэ? Би сая channel орчихгүй юм. Most dumb freaky гэдэг наадах чинь. Энэ Hello guys, it's Whisper here. So we did a freaking challenge a long ago, so I was too lazy to edit it. So here's time to watch this video. Дураараа ярьдаг байсан юм шиг. Тэгээ аймар шаажсан юм шиг. Нарсан шиг. Байхгүй. Чи эвгүй шаадаг байсан юм шүү. Мэдээлэн дээр бас. За. Байхгүй. Гэтэ тэр эхнийх юу юм? Эхнийх аймар бол тий. Тэр идэвч эхнээсээ өстэй. Аа. Эхнээсээ орсон өстэй. Орсон. Манай бахаа. Йоо. Тэр чинь нөгөө Sidemen гэдэг. Sidemen аймар. Энэ Sidemen байсан юм уу? Байсан шүү дээ. Sidemen би нэг аймар өөр баг шиг байна те. Манай ер нь 10 жил байсан. Энэ миний төрсөн өдрөөр юм шүү дээ. А тий. Чи дахиад цохих юм уу? Цохихгүй цохихгүй. Тэр эхнийх ямар аймар шиг юм те. Эхнийх аймар тий. Тэр дахиад үзтээ тэр. Үш тэр дээр байж та, тэр байж та гартаа. Бичлэгээ гартаа. Нэг бичлэг биш битгий алдаарай. Йоо. Панда панда. Тэр хамаг дээр наад кино таах уу гэж шааж шин энэ бичлэг биш. Та чи Аяыг сонсоод киног таа гинэ. Наа ч бас хөгжилтэй биш. Та нар Fortnite тоглодог байсан. Дараа л. Гэхдээ мань ерөөсөө e-спорт, тоглоом ч тоглодоггүй байсан, спорт ч шаарддаг байсан тийм. Дандаа мафиа дээр тоглохгүй юм байна. За дараа бүр бид нар төлөвлөгөөтэй мафиа тоглолоо тоглоно. Ер нь бол одоо ингээ маа стримний цаг guys дуусч байна. Хамт байсан бүгдээрэнд нь баярлалаа. 3 цаг тасралтгүй хамт байсан найзууддаа баярлалаа. Өнөөдөр рекордоо эвдсэн байна. Ирсэн найзууддаа баярлалаа. Хайртай шүү. Бүгдэд хайртай шүү. Монгол улс Мандан Бадраг. Тийм. За, Гамартаны хайрын отшаа. Тэгээд дуусгая. Бүгдэнд нь хайртай шүү. Баярлалаа. Биднийг харсан бид нарт хайртай. Камертоны ах нарынхаа хайрын хотыг зориулж байна. Энэ нь их гоё дуу даа. За, баярлалаа. Найруулагч Анар. Гурав дахь эпизодод найзууддаа баярлалаа. Баярлалаа. Аа юу. Юу араас нь цааш. Баярлалаа өгшөө. Баярлалаа. Баа зүгээр зүгээр шүү. Ингээ авсан шүү. Аа.